Найд нь нэртэй тэндээс амар гой өмд харсан. Хойд өтрийг авчаад харъя за. Айл я харъя. Гэрэн. Нэг харалта амар гой өмд байгаа ч. Яач ва? Энэ өмнө авахгүй гэсэн юм байна шүү дээ. Чи тэр өмдө авахгүй юм уу? Ерөөс өнөдр өмдө авах байлаа. Би таран бутад заавал ирж бутад явна за. Тий. Заа шүү тийм. Баярлаа. Сэмэн тавтай байрлуу. Сэн ноо. Та ямар хувцас урахч байна? За би энэ юпүүнүүдээс ч үзье. Энэ манай шинээр ирсэн загварын юпүүнүүд байгаа. Танд энэ үнэх таалагд толуу гэж бодож байна. Энэ өхөөд их сонирхож авч байгаа. Ну энэ айгүй материал муутай юм шүү. Энэ яг хүлрэх бах тий. Би амар хүлрдэг байхгүй юу тий. Тэгвэл би танд энэ юпгийг санал болгож байна. Манай энэ юпг энэ зон шинээр орж ирж байгаа. Энэ зоны тренд үгийг харуулсан юпг байгаа. Тийм үү. За энэ хэдий 25,000 болсон байгаа. 25 аа. Юу вэ? Европоос би нэг юмхүү юпгийг дор 50 евроор авсан шүү. За за. Өөр цаур ямар хэвчэн орох юм бэ? Юу үзэх гэж байла? Гэ юу үзэхснэ мартач тийм аа. Энэ аюу хөөрх харагдаад тах юм. Энэ хэд вэ? Энэ 200,000 гэж байгаа. 200. Энэ та юугаар ирсэн болохоор 200 авах уу? Үсэл 50-60 тавбал их юм яа. За, оо яг пичак урц гэж орж ирсэн шүү дээ. Нэр хөөрхөн өнгөтэй юм аа. Энэ манай одоо баранд шинээр орж ирсэн чинь бараа байгаа. За, энэ өмдтэйг юм дээ. Энэ хэд вэ? Энэ 250 мянга жаа. 250? Энэ нөгөө юу вэ? Ишээ нөгөө юунд бол нэг 200-тэй л байсан даа. Нөгөө юунд гэж хаа юм бол тэр ч чамд яваа. Зонда. Үшлэр аха. Энэ арай л том байна уу? Яасан юм бэ тоо? Арай том юм шиг. Өрмөд чи хэд настай вэ? 18. 21 нас чи бол өнөхөр гоё болно. 21 наснд бол чиний би ааж одоо аюу гоё задрын шүү дээ. Одоо нэг хүүч одоо ингэ би нэг чичг одоо удахгүй ингэ задрах гоё болчих واخгүй. Энд нэг жоох асуудал байна те. Тэгээ энэ жоох асуудлыг яаргалч болно шүү дээ. Тэ материс шинэ бус байгаа шүү дээ. Эхэн бүр хамгийн анхны бүр чамаар авч байгаа шүү дээ. Оох хүүтээ. Яа. Аюу гоё. Энд чинь уцаа яг явчихна, бодож унах яг явчихна. Аюу гоё яриж байна чи. Энэ одоо хэд үү? Нийт яг нь 124 мянга шүү дээ те. 124. Чамд яг 123 авчих цай. Аюу гоё. Зөвчин тэлтэй байх чи. Дур. Дур. Мөнгө касан дэрч өгч. А. 35,000. Оо, айгуу гоё зөвхөн шүү дээ. Хөдөлгч аа. Тэрийг аа биш хажуу талын хаан. За, тэрийг. Эндээс нэгийг. Хүй, тэр ямар хөөрхөн юм бэ? Ананасаа хоёрыг зүг зүг. Тэрийг улаанаас нь. Энийг Натли өмднөөс хоёрыг.
Энийг. Тэрийг. Оо биш биш. Аа зөв зөв. За болчлаа. Хэд болох вэ? Хүй хүй бэж. Чи ч өмсдөг юм уу? Зүгээрээ. Найд нугасаа гоё бити болохоор бүх ууц таардаг. За явцгаая. Зүгт. Сая, айлан минэц, айлан сахгай. Энэ бараг адлхи юм байна дээ. Хойлыг нь авсан ч яадын, тээ? Айлан сахгай. За, гэз, айлан авд юм билээ. Энэ ч гоё юм байна. Энэ ч гоё юм байна. За, гэлсэн гэсэн сонгочхоо хуртал. Гас гарч хоол идэя. Тэрийг энэ ч авдаг юм уу? Энийг нь уу? Сонголтоо тэгээд гэс авчилтаа, тээ? Энийг энэ ч авдаг юм уу? Тээ, хуучлаарай. Дайлан хурд нэг сонголтоо ч яг гэдэг юм байна. Айлан ах уу? Йоо. Би чам яг од нэг сонгохгүй гарч байгаа залчин шүү мэдүү. За за. Би сонголтоо хийчихлээ. Йоо, бурхан тэнгэр минь баярлалаа. За, алий сонгосон? Алийг нь жохоо болсоо. Юу хуцаад байгаа юм бэ? Хөөе. Ямар ч юм уу. Болох сонирм бишээ. Гацуурхан тайвад зүгээр л хажууч нь баймаар байна мэд.